Аймгийн засаг даргын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2.3.1, 2.3.2.1 дэх заалтуудад халуун ам булд нэг хайрлагцсан хүүхэд төслийг хэрэгжүүлнэ гэж заасан. Үүний хүрээнд халуун ам булд хайрлагцсан хүүхдийн явуулын үйлчилгээг богд баруун Баянгалан хайрхан талаас сумдад зохион байгуулж сэтгэл зүйн болон гэр бүлийн боловсролын үйлчилгээг хүргэж ажиллалаа. Сэтгэл зүйн үйлчилгээнд нийт 470 иргэнийг, гэр бүлийн боловсролын үйлчилгээнд нийт 112 иргэнийг хамруулж мөн 3 сумын 17 төрлийн байгууллагын нийт 125 албан хаагч ажилтнанд хайрлагцсан хүүхэд халуун ам булд нэг төслийг танилцуулж байгууллагын дэргэдэх эцэг эхийн зөвлөлд арга зүйн дэмжлэг үзүүлж ажиллалаа. Энэхүү явуулын үйлчилгээ нь оны ихэнх зохион байгуулагдаж байгаагаар онцлогтой. Сумдад арга зүйн дэмжлэг үзүүлэхээс гадна сумдын иргэдэд сэтгэл зүйн болон гэр бүлийн боловсролын үйлчилгээг илүү ойртуулж, иргэн бүр сэтгэл зүйн боловсролоо нэмэгдүүлж, өөрийн сэтгэл зүйн эрүүл мэндэд илүү анхаарах боломжтой болсон.